Увс аймгийн засаг даргын тамгын газар Монголын элэгний эмч нарын нийгэмлэг Ономсон хамтран эрүүл элэг хөтөлбөрийг Увс аймагт хэрэгжүүлэхээр боллоо. Эрүүл элэг хөтөлбөрийн хүрээнд аймгийн нийт ард иргэд насанд хүрэгчдийг элэгний вирусын шинжилгээнд хамруулан нарийн мэргэжлийн эмч нарын зөвлөгөө хүргэхээс гадна вирусын халдвартай өвчтнүүдийн цаашдын эмчилгээ, түүнийг хэрхэн зөв оновчтой зохион байгуулж эмчлэх талаар аймгийн эрүүл мэндийн байгууллагын эмч ажилтнуудад сургалт зохион байгуулна. Бусдын төлөө цоглох зүрхтэй байж сайн хүн болон гэдэг бол юутай үнэ үгүй. Иймээс ард иргэнийхээ эрүүл мэндийн төлөө сайн санаад хүн бүхэн дэмжин ажиллаж, ялангуяа эрүүл мэндийн байгууллагуудын эмч ажилтнууд дээр нь иргэд маань энэ хөтөлбөрийг дэмжиж, эрүүл мэндэд тулгамдаад байгаа энэ хүндрэлтэй асуудлыг хамтдаа даван туулахын төлөө хамтран ажиллахыг та бүхэнд уриалж байна. Эрүүл чирэг Монгол хүнтэй, эрдэм боловсралтай Монгол хүнтэй байж улс их орн хөгжин дэвшнэ гэдэгт бид эргэлзэдэггүй. Эрүүл элэх хөтөлбөрийг манай ард түмэнд дэмжээрэй. Элэг бүтэн Монголын эрх чөлөөт иргэн та эрүүл элэг хөтөлбөрт хамрагдан эрхэм баялаг болсон эрүүл мэндийн хамгаалах тун. Элэгэн халуун нутагтан элэг бүтэн амьдарцгаая. Увс аймаг эрүүл элэг хөтөлбөр.